Сайн уу? Баг газрын чулуу дээр оройн нь 5-10 минут өндөр орой дараа нар гарч оройн нарны гоё шаргалт байдсаа бид нар гар зургаад харуулсан байгаа. Тэгээд орой хоолой идээд амарцгаасан. Маргааш өглөө нүглэн цаг уучаа Ялын ам руу хөдөлсөн. Ялын ам нь баг газрын чулуунаас 380 км голдон Цогтоо сумын дээр зогсож өдрийн хоолоо идээд тэгээд Ялын ам руу дахиад хөдөлсөн байгаа. Ялын ам дээр ирээд 2 цаг trekking хийгээд, зураг хөргөө даруулаад, бичлэг хийгээд, тэгээд чулуудсан модоор селфи идэг ахын бүтээлүүдийг нь үзэж сонирхцгоосон. Тэгээд camp дээрээд орой хоолой идээд, юм ярилцаад, тэгээд амарцгаасан байгаа. Маргааш өглөө нь Ялын амаас Хонгорын элс рүү Баян-Далай сумын зам дээр зогсож, зураг хөргөө даруул, бичлэг хийгээд, тэгээд 5 минут өмнө амраад дахиад Хонгорын элс рүү хөдөлсөн байгаа. Bye bye.